Бохирдол, шунал, хүсэл. Аливаа 5 минутын дуут мессеж байхдаа яах вэ? Бичээд илгээ л дээ. Бүгдийг анхнаас нь эхэлсэн дээр юм байна. Би 40 өдөр 40 шөнө үргэлжлэх садар бороог та нар руу илгээх болно. Энэ бол төгсгөл. Бурхан бүгдийг арчиж хаях нь. Сайн сонс. Чи аварга том усан онгоц барих ёстой. Тэгээд төрөл бүрийн амьтдаас тос хоёрыг оруулна. Энэ мөнгө яаж багтах юм бэ? Өршөөгөөрэй. Цааны ялгадас. Заваа юм бэ. Бид бүгд багтана. Тайвширцгаа. Манайд нэг хулган илүү дэд баг шиг харагдах юм. Тэд нар нэг нэгээ бариад идэх юм бол яах юм бэ? Бид хорвоогийн хамгийн сайхан зоогт уригдана. Хүссэнээ идэцгээе. Бид нар яагаад тэрийг идэнэ гэж юугүй ч би цагаан хоолтон л доо. Бид шувууг явуулж газар хайлгах хэрэгтэй. Чи яагаад намайг сонгосныг мэдэхгүй байна. Би энийг хийж чадахгүй. Lion, lion, lion. Эцэст нь миний гялалзах цаг ирлээ. Дууны тэмцээн. Lion, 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 roaring like a giant. Took a leap and then you smote a poor little mountain goat. A lion, the king of this almighty. Lion, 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 the king of this almighty. Бүгд тайвширцгаа. Хэн ч хэнийг ч идэхгүй. Бид чадна. Та нарт хэр таалагдаж байна? Чи бол дуу хөгжмийн суурь. Чамд ямар ч хэмнэл алга. Э, бурхан минь.